одоо яг миний хоёр хажуу тал сууж байгаа хоёр сайдтай хэлмээр байна. Сайд нараа хэлж байгаа үгэндээ хариуцлагатай бай. Энэ асуудлыг хэлэхээр онцгой албан татвараараа бид нар нөхчихнөө, онцгой албан татвараа нэмчнэ гэж байгаа. Энэ бол шулуухан хэлэхэд улс төрчдийн зохиосон аргаа ядсан үлгэр шүү. Онцгой албан татвар яагаад тамхи архи гэсэн энэ бүтээгдэхүүнүүд дээр тавигддгийг. Энэ өөрөө татвараар бид нар хэрэглээг багасгах гэсэн зорилготой. Ийм ч учраас улс орнууд архи тамхин дээр онцгой албан татвар буюу sin tax гэдэг нүглийн татвар гэдэг юм хийдэг. Энийг бага байлгах нь эрүүл мэндэ хүүхдүүдэд залуучуудад хорлож байгаа нүгэл болдог учраас энэ нүглийн татвар гэж тавьдаг. Гайлын албан татвараар төсөв бүрдүүлдэг. Энэ одоо хилцээрэр чинь тамхин бүтээгдэхүүний гайлын 30% албан татварыг байхгүй болгочих юм бол төсөд бүрдүүлж байгаа 68 тэрбум төгрөг чинь байхгүй болно. Энэ 68 тэрбум төгрөгөөр жилд хэдэн сургууль цэцэрлэг барих юм, хэдэн хавдрын эмчилгээнд зарцуулж болох юм, хэдэн сайн багш нарыг цалинжуулж болохыг эдийн засгийн хөгжлийн яам энийхээ тооцоо хийгээрэй.